Яа, санаад хоёр хоёлаа машиндаа нэг цаг дуу хийгээд цахаа унтаад авлаа. Одоо тэгээд хоёр энэ алтмал орж маань нөхрийн төрсөн өдөр дараагийн 7 өдөр болох юм. Тэгээд нөхөртөө бэлэг харахгүй бол яг цагийн тулгаад явахаар юу ахаа мэдэхгүй. Тэгээд хэрэггүй юм ин авчиж магадгүй. Тэгээд зүгээр алтмал орж юу байна? Юу авч болохоор байна харъя. Тэгээд хамт явцгаая. Хоолныхын энэ хавар орж ирсэн. Энэ скипс нэг уух юм авчих. What do you say? Thank you. You're welcome. Тэгээд мал дотор орж ирсэн байна. Манай нүхүр тэгээд хөвтөс гутал сонирхоо байлцсан. Тэгээд яг юу ахаа мэдгүй. Мэдээлэл нэг хэсэг дэлгүүр орж ирсэн. Ер нь электрон баран дуртай өөрөө IT-ийн хүн болохоор подкаст төр хиймээр байна гэж сонсчихсэн. Тэгээд хичгсэн харцгаа. Энэ Salt and Stone гэдэг юм natural deodorant гарсан байгаа. Нөгөө сугандаа түрхдэг. Тэгээд эднэрээс нэг нь авахгүй юм байна. Үнрийг харна яаж сонгох юм дээ. Амар уг нь гой гой үнэртэй юм байна. За хальт Apple-ийн дэлгүүр орж үзье. Юу авахар байна? Эххтэй үнд ингээд юм хумаа зөндөө алга болгож юм уу алддаг хүмүүст энэ AirTag өгөн зүгээр юм блэ. Тэгээ би нөхөртөө нэг 2-3-ыг авчихсан байгаа. Тэгээд ингээд утсан дээрээ хаана байна хайж олж болдог. Өгөн энэ хүү замын гой модонд ороод юм юм дээр өмсгөр зохдаг пүүзэлээ. Тэгээд маа нөхөр өмсөх юм уу ч юм уу. Энэ юм on cloud гэдэг энэ хүү брендийн пүүзнүүд амар модонд орсон. Энэ хүл дэвтэйхэн алхаж ярихэд уг нь амар гоё гэл хүмүүс уг нь амар аваад байгаа. Манай нөхөр ямар царай муутай ингэ дүмсэхгүй ба шин. Эрэгтэй хүн болгонд гоё юм доогор өмсөх цав цагаан бодволхгүй байх хэвээр энэ гоё юм байна. 5 ширхгийн хараа 60 идэгцэмсэн байна. 5 ширхгийн 65 доллар. Энийг юучихсан авчи. Энэ шорт гэсэн чинь шорт биш бандаж юм байна. Аваад үтчих. Нөхөрдөг гэсэн байж байгаа л өөртөө юм харц авчих. Энэ хараа. Энэ нөгөө нэг Kim Kardashian-ы Skims гэд брэнд. Эднэр нь амар гоё. Энэ потолкны хэн материал нь амар гоё юм блэ. Ийм шорттойгоо гэртээ ч юм уу арай унтахтаа 100 мэдгүй. Эдний татуур хувцсан ч гэсэн амар гоё юм блэ. Нилэн сундаг тэг гоё. Тэгээ барьж өгөөд. Амс бандаж би ер нь дандаа эднийхийг авдаг болсон. Ийм дараа юм төмөргүй юм левч гэн гоё. Би энэ тэвтэй юм блэ. Тэгээд энд ингээд бандаж нь биний өнгөтэй гэдэг өнгөнгөөр энэ юу нэ амар ихтэй юм блэ. Энэ бүкс рүү ордог нь гошнох руу ордог нь гой хөхтэй байхдаа иймэрхүү юм өмсгөлөө л одоо тэгээд унжидсан царах юу ийм мөртэй юм өмсөхгүй альбар ха мом хаан явж ах уу эн доор явчих штэ. Анаа, энэ хада дуучи. Тавтик хада дуучи. Энэ хөөрхөн. Наг энэ өмссөн байгаа нүг нь ийм байдаг байсан юм байна. Амар мого хэлтер халтруулсан. Аав нь түрүү чи 100 ийм сандал авчихсан биш нөгөөх нь амар томдсон биш. Энэ жил бат харах байх та. Good, yeah? Yeah.
because I think the 8 is too big. Should we try the 8? This 8? No, this one's a 7. This one is a 7. Энэ цаарагийн эрэгтэй хүүхдийн хувцас хальт харчаа тэгээд явъя. Та хүүхдийн насыг оорё. Дараа нь сайхан хүүхдэг гэрте орчгоод эмгтэйг нь ухъя. Нэг хутлаа хуцаа цаа нөхөртөө юм харъя гэсэн. Юу ах уу нэг мэдсэн ч юу. Өөртөө юм харсан байв яах вэ? Нөгөө харсан юм авсан байв яах вэ? Тэгээ начиг ингээд уцаа чаржилтгүй хүнд ингээд влог хийх бол өстө хэцүү юм байна. Нэг мэдсэж уцсны цэнийг дуусаад тэгээд ёо одоо яаж влог яана одоо тэгээд юу хайжис юмнууд авах уу? Ямар ч юм нэг бай бэлэг харцсан. Тэгээд тэрийг танарт харууллаа. Оржгаад үзүүлээ. Тэгээд хэрвээ авъя гэвэл манай дүү хамтарч авч болно гэдгсэн. Ич хэдийн танарт оржгаад үзүүлээ. Гаднаас гэрте орж ирэл шууд улааныхаа офцыг өмсдөг насан дээр ирсэн байна. Амар гоё нас байна.